Моторын агаар шүүгчийг солихгүй удвал яах вэ? Бохирдсан агаар шүүгч агаарыг цэвэрлэж дамжуулах үүрэг нь хумигдж, хөдөлгүүрийг агаараар дутааж эхэлдэг. Үүнээс болж хэвийн хэмжээндээ хүч гарахгүй байх, мотор доголдох зэрэг асуудал үүсч болдог. Мөн шүүгдээгүй бохирдлттай агаар холимгийн хаалт дээр очиж наалдан тортог болж үлдснээс хаад дүлий болох, мотор нормалдах үед амьсгалах, доголдох шинж тэмдэг илэрдэг. Тиймээс тогтмол агаар шүүгчийг солих, бохирдсан дариуд нь холимгийн хаалтаа цэвэрлүүлж байх нь моторын эдлгээг уртасгаж мөнгөнд хэмнэлттэй байдаг.